Манай Skill сегмент багш нар хэрхэн бүртгүүлэх тухай заавар бичлэгийг хүргүүлж байна. За, багш нар маань линк буюу хайлтын хэсэг дээрээ Skill сегмент гэд бичнэ. За, ингээд Skill сегментийн мэдлэг хөтлөх гарц гэдэг ийм хэсэг гарч ирнэ. За, бүртгүүлэх дээр дараад утасны дугаараа оруулна. За, код авъя. За, 14 20 76 дугаарт 81 83 86 гэсэн энэ 6 оронтой тоог илгээж баталгаажуулна. За, илгээснийхаа дараа баталгаажуулалтаа ингэж шалгана. За, энд давг нэрээ оруулж өгнө. За, багшаар бүртгүүлэхийг заавал чеклж өгөөд мэйл хаягаа оруулна. За, энэ мэйлийг ингээд бүртгүүлнэ. Нэр хэсэгт түрүүний бүртгүүлсэн утасны дугаар оруулна. Нууц үгээр нь давтаж оруулсан нууц үгээ оруулна. За, ингээд нэвтрэх гээд дарахаар та бүхэнд яг үхээр хувийн мэдээлэл бөглөх ийм хэсэг гарч ирнэ. Засах гэж дарж ороод. За, энэ дээр яг үхээр Дунд Говь аймаг. За, Сайн цагаан сум. Эрдмийн далай зохицолбор сургууль. За, ингээд өөрийнхөө сургуулийн мэдээллийг оруулж өгөөд, хувийнхаа мэдээллийг оруулж өгөөд амжилттай гэж хадгалнаа. За, ингэснээр яг үхээр таны бүртгэл амжилттай үүссэн гэсэн үг.